Монголын улс төрийн 2020 оны тавхар сарын 19-ний өдрийн тавхар үйлчлэгийг уншсан бэ. Бүрийн албан албаны нөөцийн тухай хуулийн 19-р зүйлийн 11-ний хэсэг анхулсан улс төрийн хамтдаатыг зөрчсөн хэмжээний хяна шийдвэрсэн тухай. Монгол улсын улс төрийн нууц зүйлийн хуулийн улс төрийн гишүүн Одоор Дархан, улс төрийн гишүүн Боёдлор Иссолон, Намцдорж Бусад нарын бүрэлдэхүүнтэй Хуртаны нарийн бичиг дараа баяжуулгыг оролцуулан улс төрийн хуртаны тахилд нээлттэй. Үндсүүлийн эцсийн гомсуулын хуртанд Микел Харагч юм сүмэр азар түүний өнгөлтөл бүрэн зүрэн Монгол Улсын хуртын эдгэвчин төлөөлөгч улсын хуртын гишүүн Цогтоотор нар оролцов. Үндсүүлийн эцсийн гомсуулын хуртанаар Төрийн болон албаны үндсэн тухай хуулийн 14-р зүйлийн 11-ний 1-р хэсэг Монгол Улсын үндсүүлийн эдгэвчин төлөөлөгчийн 2-р хэсгийн албан тушаал 14-р зүйлийн 14-р хэсгийг бус бус зөрчсөн хэмжээний хяна хэлцүү үндслэл 1. Монгол Улсын үндсүүлийн 14-р зүйлийн 14-р хэсгийг хүний нэр төр алдах нь улсын батлан хамгаалалт үндэсний аюулгүй байдал нийгмийн хэмжүүрийн хамт зорилго бол залуучууд болох төр байгуулах хор хүний нууцыг бүлэг тогтоо хамгаалалтын заасны дагуу улсын хурлаас 1995 оны 4-р сарын 20-ны өдөр хууны нууцыг хоол 1995 оны 5-р сарын 10-р оны өдөр байгуулах нууцыг хоол 2016 оны 12-р сарын 1-ний өдөр төрийн болон албаны нууцыг хоолыг тусгасан байна. 2. Төрийн болон албаны нууцыг хоолыг 14-р зүйлийн 11-ний 1-р хэсэг албаны нууц хамаарх мэдээлэл жагсаалтыг ухаан хариуцсан байгуулалт болсон асуулт эрхэлсэн засгийн газрын гишүүн байгуулсан дараа шийдвэр батлан байгуулсан дараа шийдвэрээр батлан гэж үзжээ. Төрийн болон албаны нууцын тухай хуулийн уг зохицуулалтаас үүсгэл үндсүүлийн эрхцээ онлын суулт орчмын дараа улсын хурал хуулийн хүрээнд бүрэн эрхчийн үүргээ шилжүүлсэн гэж үзэх үндэстэй байна. Өөрөөр хэлбэл хууль тогтоож үндсүүлийн дагуу хуруу байгуулах хуулийн нууцыг хуулиар тогтоож хэрхэн хамгаалахыг тогтоосон байна. Монгол Улсын үндсэн хууль заасан мэдээлэл хангах хүлээ авах иргэний үндсийг хангах үнэлгэсэн орчныг болонгуй болох хүрээнд нууцчилчүүд бол албаны мэдээллийн хүрээ хязгаарыг тогтоох нууцсан шинэ гомдол арга үндэс зүйн наривчлан хуцах шаардлагатай байгааг тэмдэглэсэн зүйлтэй. 4. Мэдээлэл гаргаж ирэх үндсэн хууль заасан гомсуулын хуртааны явцад мэдээллийн шаардлага ихсгсэн байна. Үндсэн хууль үндэсний 2020 оны 9-р мартал бүрэн болон албаны үндсэн тухай хуулийн 13 зүйлийн 14-ний 1-р хэсгийн зохицуулалт нь Монгол Улсын үндсэн хууль зүйл 25-р зүйн 1-р хэсгийн 1-р заалтыг зөрчсөн асуудал нь үндсүүлийн маргааны шинжийг агуулгаар гүйж үзэн маргааны шийдвэрлэх ажлаа үүсгэх байна. Иймд уг ихсгэсэн шаардлагыг үндсүүлийн зэрэг дүгнэлт гаргахгүй болно. Монгол Улсын үндсүүлийн 66-р зүйн 1-р хэсэг, 66-р зүйн 2-р хэсгийн 1-р заалт үндсүүлийн зэрэг маргаан хэрэгжүүлэх ажлын тухай хуулийн 31-32-р зүйлийг тус тус зөвлөлтөөр болно. Монгол Улсын үндсүүлийн нэр өмнөөс дүгнэлт гарах 1. Бүрэн болон албаны нууцын тухай хуулийн 14-р зүйн 14-ний 1-р хэсэг хэсэгт албаны нууцд хамаарх мэдээлэл жагсаалтыг ухаан хариуцсан байгуулалт болсон асуулт эрхэлсэн засгийн газрын гишүүн байгуулсан дараагийн шийдвэрээр батлан гэж заасан Монгол Улсын үндсүүлийн 1-р зүйлийн 2-р хэсэг хууль дээдлэх зүрийн удирдлагын үндсэн зарчим мөн 14-р зүйлийн 17-р заалт бүрэн дүүний байгууллагаас хууль ёсоор усаа нар хамгаалалт зорих нууц хамаарх асуудлаар мэдээлэл хайх хүлээн авах хэрэгтэй. Хүний эрх нэр зүйн авдрах нь улсын батлан хамгаалалт үндсний аюулгүй байдал нийгмийн хэмжүүрийн хамт зорилгоор залруучууд болох төр байгуулах хувийн нөөцийг хуулиар тогтоон хамгаалагдах заасны тус тус төрчиг байна. 2. Эрхүүд үйлчлэл үндсүүлийн зэрэг маргаан хэлбэрт байгаа тухай хуулийн 36-р зүйн 2-р хэсэг заасны дагуу хүлээн авсанаас хойш 15 өдрийн хэд цариу үйл хэв улсын хурл хөрөмжөсөн байна. Дараалагч Од Баяр гишүүн Боёдлор Иссолон Намцдорж Бусад нарын анхаарал хандуулсан байлаа.